Сайн байцгаана уу? Уран шуухай сургалтын төвийн багш Ламдлан байна. Өнөөдөр бүгдээрээ хүүхдийн зохиолч Ж оюун цэцгийн Цуурхал гэдэг хөөрхөн шүлгийг хамтдаа цээжилцгээе. Цуурхал. Бадмаа ихч шүдний хэмж бахтай халбахтай явдаг гин. Шүдэн өвдсөн хүүхдийг шүрч аваад эмчилдэг гин. Халбгаар хөлийг нь дараад хаачин их өвдөгдөг гинэ. Чихэрт хорцсон шүдийг нь чимхэж аваад сугалдаг гин. Уйсан хүүхдийг авч яваад унтуулах тариа хийдэг гинэ. Энэ яриаг сонссон хүүхдүүд эмчийн өрөөнд орохгүй. Ээжийнхээ ард нуугддаг гин. Иг маггүй зүгтдэг гинэ. Үнэн худлыг мэдэхгүй байж үг дуугүй уйлдаг гинэ. За, цэцэрлэгийн насны хөөрхөн хүүхдүүд маань энэхүү шүлгээ цээжлээд уран жиргээ уран уншлагын наадамдаа амжилттай оролцоорой гэж багш нь хүсэж байна. Ингээд дараагийн бичлэгээр уулзъя. Түр баяртай.